Ордолцсон бөгж. YouTube-ийг заавал найзууд тасч байгаа. Нью-Йоркоос манай Лана гэдэг найз ирж байгаа. Тэгээд найз тастай юу хүсэхгүй. Тасч жаал учиргүй угаасаа бид нар ойлгомжтой. Шууд эхлэе. Тэгээд өөрөө I wanna Bangkok. Үсч. Үсээ янзлаг байна. Үсээ янзлах л та яг шууд аш халаастай шууд. Бичгтэй юмсан. Тэгээд сан би энийг авсан. Би харанг авъя гэж бодсон чинь тэгээд энэ өнгөний авсан. Гэтэ энийг яагаад авсан бэ гэдгийг YouTube дээр орсон байгаа. YouTube үзэхгүй. Тухтай нэг ингэ болцоос тэгээд үсэндээ зүгээр ингээд мүс түрхээд одоо хөөс гэдэг чинь ингээд ингээд иймэрхүү зүгээр messy хам намаг болгоод артлын жоохон ингэчлээ бүгдээрээ нэг алцаар харагдаад санагдаад нэг юм нэг юм халууцсан юм шиг наран төлөгдсөн юм шиг. За, нэг хамгаалцтай юм. Ер нь өнөөдөр миний бүрдүүл бүрдүүл стил нэг иймэрхүү. Эндээс ийм гурван size байдаг. Тэрний одоо яг дундлын size. Ингээд энэ дээр нь ачиж байна. Энэ рүү батгаа дарангаад ингэ нааш. Яг би энэ үсэг шүү гэж бодож байна. Оо, надад сойрхон өнчтөөс байдаг. Нэг нь Blanking Legend White. Энэ жоохон тод. Яг ч юм яг миний үсэн бол нэг юм хүү алцаар харах юм санагдах юм. Харин баг зүг юм шүү дээ. Ирч юм юм ч юм. Нэг юм. Альтах ингэ фэмин төч шийдсэн. Тэгээд энэ чокер харагдал надад амар таалагдаад байна. Би зүмэрээ. Яг үл би ч үсэн өмсөх амгаа гоё штэ. Ийм руу хүрний зорой. Надад дараагийн бичлэг болцъё. Bye bye.